Сайн байцгаана уу? Hexet podcast-аар өнөөдөр Мишель Кэтрины талаар ярилцсна. Эхлээд Мишель хэн болох? Хэрэг дээр ерөнхий ойлголттой болсныхаа дараа дүгнэлт хэсэг рүүгээ орцгоё. Мишель Кэтрин Тирн 1969 онд Колорадогийн Денверт төрсэн. Төвний аав нь агаарын цэргийн хүчинд ажилладаг байсан болохоор багасаа л гадаа дотоодгүй аялах шаардлага гардаг байсан. Өсвөр насанд байхад эцэг ихэнх салж, ээжтэйгээ хамт амьдрах болсон. Ахлах сургуульд байхдаа Фрэнк Марти гэх залуутай танилцж хосууд болсон. Дараа нь Марти агаарын цэргийн хүчинд орсноор Мартитэй ойрхон байхаар Мишель хангамжийн хэсэгт ажиллах болсон. 1991 онд хосууд гэрлсэн бөгөөд тухайн үед Марти ахлах цолонд хүрсэн байсан. Тэд ажлын шугамар нэг баазаас нөгөө баазын хооронд хэд хэд удаа нүүх шаардлага гарч байсан ч эцэст нь 1999 онд Хойд Каролинагийн агаарын цэргийн баазанд Марти ажиллахаар болсноор тэндээ суурьшсан байдаг. Мишель сэтгэл зүйчийн коллежид суралцаж, дараа нь докторийн зэрэг хамгаалсан. Тэрээр Томас Харбин гэх эмчийн сэтгцийн эрүүл мэндийн эмнэлэгт ажилд орсон. Харин Марти томилдоор гадаад руу их явах шаардлага гарснаас болоод гэрлэлт нь улмал хүндэрч эхэлсэн. Мишель дотн бэлгийн харилцаа хүсгэд Марти үргэлж гэртээ байдгүй байсан онлайнаар гэрлсэн хүрэн өст нэрээр 7 өнөгт 2-оос 3 удаа хамт байх хамтраг чайж өөрийгөө залуусын толгой эргэж хармаар сайхан бүсгүй гэсэн байдаг. Тавигдах шаардлаганд ямар ч аригтарс хэргэлдэггүй, ямар ч өвчингүй, сэтгэл санааны хувьд доктортой, 180-аас дээш өндөртэй, халцраагүй байх ёстой. Энэхүү зарын дагуу маш олон залуус хүсэлт гаргасан ч ихэх нь өндөрт хүрэхгүй, халцарч эхэлсэн гээд шаардлага хангаагүй. Харин энэ олон залуусаас Мишельд нэгэн залуу сонирхлын татсан нь Джон Даймонд гэх армийн төрөвч байсан. Тэрээр Мишелийн бүх хүслийг хэдэн цагийн турш хангаж чадна гэж бас шаардлага хангаж байсан. 2006 оны 6 сард Мишель нууц амрагийнхаа харилцааг улам дотносхын тулд байр түрээслэж нөхрөөсөө салсан. Гэхдээ мэдээж Мишель Джонас уйдаж эхэлсэн. 7 сард Мишель нөхөртөөгөө гэрлэлтийн зөвлөгөө тусламж авах төвд хамрагдаж, 10 сард нь буцаж нөхөртөөгөө нийлсэн. 11 сард Джон нөхөртөөгөө буцаж нийлсэн дээр дург үсэж байгаагаа илэрхийлэхэд Мишель бодлоо өөрчилж Джонтой байхыг хүссэн. 12 сарын 9-нд Мишель хуучны төгсөлтийн ангийн хүүхдийн төрсөлтөрт явлаа гэж нөхөртөө худлаа хэлээд Джонтой уулзахаар Хойд Каролина руу явсан. Ингээд бид хэргийн цаг хугацаан дээр ирж байна. 12 сарын 17-нд шөнийн 10 цаг 30 минутын үед Мишель айд сандарсан байдлаа нөхөр мөн алуулчихлаа гэж бичлэгийн дэлгүүрт орж ирсэн. Дэлгүүрийн ажилтан Мишельд утсаа өгөхөд тэрээр цагдаа нарт өөрийн ажлын газрын хаяа хэлсэн байдаг. Цагдаа нартаа хаяа хэлснийхаа дараа шууд ажил руугаа яарангүйсэн. Харин цагдаа нар хэргийн газарт ирэхэд нөхөр нь гадаах шатны доороос олдсон бөгөөд шатны дээр 4 удаа буудуулж, шатны дор 5 дахь удаагаа буудуулсан нь жихийг нь онсон гэж тогтоосон. Мишель цагдаа нарт тэр өрөө юу болсон талаар хэлэхдээ захирал их нартайгаа өөр нэг хостой Мишель нөхөртэйгээ бүгдээрээ зул сарын баярыг тэмдэглэж оройн хоол ийдсэн. Машина офисын зогсоол дээр үлдээснээс болоод хосууд буцаж ирэхэд Мишель ажлын өрөөнөөс маргааш танилцуулах тайланд бэлтгэхэд ном хэрэгтэйгээд 2 давхрын офис руугаа шатаар гарсан. Харин Марти 1999 оны Ford Explorer дотроо хүлээгээд үлдсэн. Ингээд Мишель гэнт буундуу сонсоод шатны дээр гарч ирэхэд шатны дор Марти хэвтэж байгааг олж харсан. Мишель сандарч гарч ирэхдээ ажлын түлхүүрээ дотор нь үлдээснээс болж түгжигдэж харалтай байшинд байрлах бичлэгний дэлгүүрлөө гүйсэн гэсэн. Арай одоо мөрдөгч нарын хэрэгт юу болсон талаар дурдах юм бол. Мартигаас юу ч хулгайлагдаагүй. Толгойн ар талаас буудсныг харахад Марти алх зоригтой байсан. Яг л тусгайлан онилсан мэт. Мишелийн гарт бууны ул мөр байгаагүй, бас хэргийн газраас ямарч буу олдоогүй гэсэн. Харин мөрдөгч нар Мишель Джон хоёрыг дотн харилцаатай талаар удаачгүй мэдсэн. Мишель залруулан хэлэхдээ харилцаагаа болсон гэсэн ч тэрний зарим найзууд нь холбоотой байгаагаас гадна улам дотн болсон гэсэн байдаг. Аллах болсон оройны 9-оос 9:30 хооронд бүгд ресторанаас гарахад бэлдэж байхад Мишель эмэгтэйчүүдийн өрөөнд ороод Джонтой ярьсан байдаг. Энэ үед Джон эхнэр хатам ээжтэйгээ кино үзээд байж байсан бөгөөд тэр шөн хаашаач гараагүй гэж эхнэр нь хэлсэн ч дараа нь түрхэн гараад ирсэн гэж хэлсэн байдаг.
Жон тэр орой гарахдаа өвлийн зузаан хувцас өмсөд айрам руу явлаа гэд гараад хэдэн цагийн дараа буцаж ирээд өмссөн хувцас угаасан байдаг. Дүүншлэн цагдаа нар Жонны утасны дуудлагыг шүүж үзэхэд Жонны найз Петн гэдэг хүний дугаар гарч ирсэн. Петн ч гэсэн армийн хүн бөгөөд Смит Вэсний загварын 596 хагас автомат гар буу эзэмшдэг. Энэ буу нь Мартиг алсан зэвсэгтэй ижил калибрийн 9 мм-тэй буу байсан. Ингээд эцэст нь тэрээр Жонд бууга зөөлөсөн талаар хэлэхэд цагдаа нар хамтран ажиллахыг хүссэн. Цагдаа нарыг сонсож байхад Петн Жон руу залгаад бууга буцааж авахыг хүсэхэд Жон буу байхгүй гэж хэлсэн. Харин хэд хэдэн удаагийн оролдлоор Жон буцааж өгөхөөр болсон ч хизээж бууг буцааж өгөөгүй. Харин армийн гадаа байрлуулсан машинд хулгай орсноос болоод бууг алдсан гэж мэдээлсэн. Үнэн хэрэг дээрээ Мишелийн байрны гадаа машин нь байрлагдсан байсан. 2001 оны 3 сарын 15-нд зэргийн эрх баригчид Джон Даймондыг хүү амины хэрэг аллах үйлдэхийг завдсан, шударга ёсыг тогтооход цаад учруулсан гэж буруутгагдсан. 2001 оныхоо 8 сард ерөнхий шүүхийн маршал хүү амины хэрэг үйлдсэн, хүү амины хэрэг үйлдэхийг завдсан хэрэгээр Джоныг давж заалдах хэрэггүйгээр бүх насаар нь хорхиал оноосон. 2002 оны 5 сарын 21-нд Мишел нөхөр Мартигийн үхэлтэй холбогдуулан 1-р зэргийн хүү амины хэрэг, 1-р зэргийн аллах үйлдэх хувилдааны хэрэгт буруутгагдсан. Ингээд цагдаа нар барихаар болоход тэрээр хид хідэн газар руу нүүж сүүлд Флоридагийн ойролцоох 8 сарын 5-нд барьж чадсан. 2004 оны 12 сарын 3-нд Мишел 1-р зэргийн хүү амины хэрэг тусалж өдөөн хатгасан болон 1-р зэргийн аллах үйлдэхэд оролцсон хэрэгээр ял авч давж заалдах хэрэггүйгээр насаараа хорхил авсан. Мишел шоронд ерөөсөж дуулууртай хүлээцтэй байгаагүй. 2010 онд шоронгоос орохыг завдсан байдаг. Нэгэн эрэгтэй шоронгоос орох төлөгөө болон газрын зураг өгсөн ч азар бүтлгүйцэн. Ингээд дүгнэлт хэсэг рүүгээ оръё. Нэлээ олон хүмүүс Мартиг Жон буудаж алсан дээр баттай гэж хүлэн зөвшөөрч байгаа. Гэхдээ энэ хэрэг дээр асуулт төрүүлж байгаа зүйл нь Мишелийн гимшил. Тэрээр гим буруугүй гэсэн хэвээр байгаа бөгөөд зарим хүмүүс тэрийг ч дэмжиж байгаа. Тэрээр Жон ганцаараа үнийг үлдсэн, Марти хөнөөж өрсөлдөөнийг багасгахаар алсан гэж хэлсэн ч шүүгч санал нийлээгүй. Хэрэгт Мишелтэй холбоотой нотлох баримт маш их олцсон. Тэгэхээр эдгээр нотлох баримтуудаас буруутай хэсэг талаар дүгнэлт хийгээд явцгаая. Үнэн хэрэг дээрээ Мишел Жон хоёр бол бэлгийн хамтрагч гэхээсээ илүү нэлээд дотн болж таарсан. Нэг удаа Мишел шинэ ажилд орох ажлын ярилцлаганд Жоныг сүйт залууга гэж танилцуулсан. 2001 оны ихэр ажиллах боломжтой гэж хэлсэн нь Марти 2000 оны сүүлээр алагдсан байдаг. Марти болон Мишел хоёр гэр бүлийн зөвлөгөө авч байхад сэтгэл зүйчи хэлснээр Мишел тоож байгаа зүйлч харагдаагүй. Харин Марти л гэрлэлтээ авч үлдэхийн төлөө хичээж, яагаад эхнэр нь хамт байхыг хүсэхгүй байгаа талаар ойлгохгүй байсан гэсэн. Мартиг нас барсны дараа даатгалаас 500 мянган доллар Мишел хүлээн авсан. Мэдээж энийг алдгын сэдл байж болгоч. Хэрэг гардаг шүн Мишел Жон руу уцтаагүй гэж цагдаа нарт худлаа хэлсэн. Мөн Мишел Мартиг машиндаа хүлээж бай гэж хэлсэн байгаа нь нэг төрлийн ганцаараа байлгах бай болгосон мэт. Бас Мишел ном аваад л болоо байсан юм бол нөхрийгөө араас нь ортол тэгж удаан өрөндөө юу хийсэн байх вэ? Жоныг ял авсны дараа тэрээр Луизиан руу, дараа нь Флорида руу нүүж алга болохоор төлөвлөж байсан нь тодорхой болсон. Жишээ нь хоёр өөр нэртэй болж хэрхэн Америкт сургаггүй алга болох вэ гэсэн ном худалдан авч үсээ бороос шаргал өнгөтэй болгож, хамраа шулуун болгож, эрүүний хэлбэрээ өөрчилж, сэвх нөсөө толбоо арилгуулж, компьютерийн програм ашиглан хуурамч төрсний гэрчилгээ гаргуулсан байдаг. Харин Жонны хувьд хэргийг ганцаараа хийсэн нь үнэн, тэр нь шалтгаанч бий. Жон Мишел рүү дахин уулзах хүртлээ дуусшгүй цаг хугацаа мэт санагдж байна. Хизээч ингэж хүнийг үгүйлэн санаж байгаагүй. Үлдсэн амьдралаа зөвхөн чамтай л өнгөрүүлэхийг хүлээж дисгүй нь гэсэн байдаг. Магдгүй тэр орой Мишел залхад сансан сэтгэлдээ зүгээр л уулзах гэсэн ч байж болно. Мишел ч гэсэн хариуд нь хэр хайртайгаа илэрхийлсэн мессежийг явуулсан ч мөрдөгч нар яг төлөвлөж хувилдсан гэмээр зүйл олоогүй. Гэхдээ Мишел буруутай гэвэл буруутай. Мишелийн хувь хүний талаас нь дурдвал хувиа хичээсэн хариуцлагагүй хүйтэн хүндий өөрийгөө онцгой гэж боддог. Мишел олон хамтрагчтай байхыг хүссэн.
боломжтой хүмүүсийг олоход ямар ч асуудалгүй байсан. Харин Жон Мишельтэй унтахыг л хүссэн хүсэл дээр толгой нь угаагдж, өрсөлдөөнийг багасгахын тулд Мартыг хөнөөлөв. Харин дараа нь даатгалын мөнгийг аваад зугтах төлөлгөөг хэрэгжүүлэхийг оролцсон байдаг. Түүнчлэн мужаас хэрэгт оролцсон эсхийг хүлээн зөвшөөрөх юм бол 10-аас бага жилийн ял өгье гэсэн ч Мишель тохиролцоог хүлээн аваагүй. Нэгэн төрлийн нарциссист хит өөртөө итгэлтэй үйлдэл хийсэн байдаг. Одоо тэрээр насаараа шоронцох болсон. Өнөөдрийн дугаартай хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.